За, сайн байна уу та? Сайхан нааж гин үү? Сайхан, сайхан, сайн байна уу? Сайхан нааж байна. За, ингээд наадам чи олондоо бас гоё хоол хийд юм байна шүү дээ, тий. Жил болгон гардаг уу та энэ наадам? За, ер нь сүүлийн 3 4 5 жил бол яг өв соёлоо дагаад үндэсний уламжлалт хоолуудаа хийгээд, ер нь бүх соёлын арга хэмжээнүүд дээр хүүд юу наадам дээр, даншиг дээр, бүгдэн дээр нэрж мастер тоогоож байгаа холбооноос холбооноо гарч төлөөлөөд тий тийм ээ. Холбооноо төлөөлөөд яг энэ удаадаа бол дөрвөн асар бол яг Монголын тогооч юу мастер тоогооч холбооноос гарсан байт тий. Тий. Тэгээд ер нь яг манай Монголын ард түмэн яг үндснийхээ баярыг тохиолдуулаад маш их ирж яг өөрийн үндэсний хоол хуушуур, бууз, юугаа жимби, хорхог гэдэг хоолоороо үйлчлүүлдэг. А миний хувьд бол ер нь өөрийн гэсэн залуугаасаа ер нь брендийн цайтай Сүхбаатар аймгийн Дарга ангийн таван төрлийн тансаг цайгаараа ер нь цай чанаад ер нь нэлээд танил болсон байдгийг. Тэгэл их чи асрыг хараад их чаанагаа гэл зарим бүр өнөөдөр нөгөө байнгын жуулчдаас их үйлчлүүлдэг дээ. Тийм. Тэгээ танил болсон, олон жил яваад би ч өөрөө залуугаас аяг жуулчинд явжсэн. Тэгэл нөгөө хэд маань ирээл хаана аль асарт гарч байгаа бид нар очино гэл яг утас аваад л яг наадам болгоноор ирж үйлчлүүлдэг, нэлээд олон хэмжээний байнгын үйлчлүүлэхтэй болсон. Тий. Тийм. Тий, таны хоол чи үнэхээр бас гоё амттай юм. Юусэн идээд үзлээ хуушуур энэ. Одоо ингээд жимбиг нь бас идээд үзье. Нэлээд олон үйлчлүүлэгчтэй болсон юм байна. Ийм сайхан гоё наадамдаар ингээд ирээд ингээд ард түмэндээ үйлчлээд байж байгаа танд бас талархлаа илэрхийлье. Үнэхээр гоё амттай хоол идэм юм байна. Тэг хичнээн жил одоо ингээд явж байгаа юм лээ. За, би ер нь 14 наснаасаа л яг гал тогоотой зурлцсан да. Миний ээж юу тогооч юм байсан. Тэгэл ээжигээ дагаад 14 наснаас туслах хийгээл. Тэгээд тэрнээс хойш одоо ер нь тасралтгүй худалдаа нийтийн хоолоор 40 жил ажиллаад байж байгаа. Өө, за, олон жил болж байгаа юм Тий. шүү дээ. Ийм гоё бас ингээд асарсаа, тэгээд дээрэс нь ийм гоё хүмүүст бас гоё үйлчлэлт юм байна шүү дээ. Тийм, Үйлчлэл хамгийн чухал таны. Тийм. Нүдэн анхны хэсгийг л та бас хүмүүстэй янз бүр гоё үйлчлэлт юм байна. Жил болгон ирж байгаа хүмүүс маань бүр айгүй бахархмаар та ста яг Монгол үндэснийхээ эдлийн хэрэгэлтэй хоолундтай ингээд би өөрийнхөө Монгол үндэсний хувцастай хүртэл үйлчилдэг л дээ. Наадам өдрөө өмсчээд бус үед нь яг мэргэжлийнхээ Гоё тоогоочийг тийм. халаацтайгаа тэгээд яг энэ үндэсний хэрэглээд энэ бүгд бол дандаа өөрийн манай нөхөр гэхэд л энэ тулгыг хийдэг. Харин Тулган яг дээр нь тогоо тавиад тэгээд тоон дээр хоолоо хийгээд үйлчилж байгаа ба. Тий, намайг мастер тоогооч Гангаамаа гэж байгаа. Аа, миний энэ хажууд туслах тоогооч маань бас мастер горилж байгаа Урнаа гэдэг тоогооч. Бид хоёр нь олон юм дээр хамтарч бид дөрөв олон багаараа ирж ажиллаж байгаа. За, баярлалаа танд, маш их амжилтыг хүсье. Сайхан наадаарай та. За, баярлалаа. Сайхан наадаарай.